Найд нас яг гоо айлын тоглолт дээр явсан шүү дээ. Гой гой сургуулиудаар аялсан. Яг энэ нинэтэй байсан байлээ. Би сайхан энийг аярсан чинь хүмүүс энэ дэр нинэг би гайхаашаа. Юу нинэтэй аялсан шүү дээ. Аялаад тийм шүү дээ. Тэгээ шүтээс дээр очисон. Шүтээс бас надад айн гой санагцсан яг ингээд. Би ингээд нэгэн зэрэг 300 согтуу арчааг юм л ингээд. Аа гой өгдөн шүү дээ ингээд. Миний ярэнд энийгээд байгаа мó хоорон дээр инээдээд байгаа мó мэдхгүй те. Ямар ч гэсэн үр дүндээ хүрсэн те. Санхүү дээр очиж тоглолоо. Санхүүг өгдөд яа гэдэг нь царил өгд юм бол та нар тэгж очиж байна уу? Яа ч юм те. Тийм тийм нэг сонд ээшийн дараа ингээд толон дардах те. Энийг санхүү аашох те. Юу вэ те? Санхүүг авах гээд байна уу? Яах гээд байна уу гэж өгдөө. Санхүү өгн авна гэж. За та арай муу юм шиг. Тэстэй амар юу гэдэ? Яадаг юм бол тийм би бас гайхаад авах. Тэгээ бас хөдөө орон нутгаар аяллаа. Бас хөдөө орон нутгаар гоё юусан бас. Би ингээд жаки ахтайгаа явсан аахгүй. Тэгээ гим нөгөө замдаа явж байгаа досолд ороод нээс нь хавирга углаад. Тэгээ дээрээс жаки ах дараад унжаа гоох тий. Хугарахгүй яах юм бэ тэр хавирга тий. Тэгээ би жаки ах байсан тэ амар баярсан тий. Содоо ахтай явсан бол надад хавиргал үлдэх байсан тий. Яг өөр юу ч үлдэхгүй энийгээ ч ярьж чадахгүй тий. Хизүүдэн гэж авах тий. Тэгээ гимтлийн имлэг орсон хотод орж ирээд гимтлийн имлэг ямар муухай штэ тий. Ийм ухтагч хоёр эмэгтэй байдсан л дээ нэг санаа. Ийм шилэн орны цаана. Ийм хизэг инцэн асуудаг тий. Сайн байна уу ч яахгүй тий. Угаасаа сайн хүн тийч орчихгүй юм би тий. Асууж ирэв үү тий. Тэг 3 хоногийн гимцэн гээсэн чинь тэгвэл наа таалга онголгоод 3 хоногийн гимцэн үзгүй гэ асуу. 3 хоногийн гимцэн үзгүй гэшэд. Гайхаа шаачсан шүү дээ. Юу шаадсан бэ тий. Би одоо тэгэл таны цаг цаван тайрлал хариг хоог шааж байгаа юм тий. Юу яриад байгаа юм тий? Тийм зоргоороо шаастай. Үнэндээ гоё шаач. Манай эмэлгүүд бас үнэхээр гоё шүү. Аа шүү.